Сүхтэн олон та бүхэндээ энэ өглөөний амар амгалан айлтгая. За, өнөөдрийн зурхай зурлагыг төлөвлөе. Өнөөдөр Аргын талын 2021 оны 9-р сарын 2-ны пүрэв гараг Бэлгийн талын зуны ядаг сарын 26 байна. 6 цагаан мөнгөтэй хотл жулган барилгатай, сансар шүтэн барилгатай, уул судалтай, харагчин өхөр өдөр. За, энэ өдөр наран 6 цаг 12 минутанд дургаж, орой 19 цаг 32 минутанд жаргана. Өхөр өдөр мал зарах худалдаа хийгээд нэн сайн, 6 цагаан мөнгөтэй өдөр хичиг даллага хавуулах нүүдэл хийгээд хэрэг сайн байна. Хотл жулган барилгатай өдөр сансан хэрэг бүтээх, хэл ам намдаа хараг ивэг олох, түргэн бүтээх үйлсэд хэрэг сайн байна. Сансар шүтэн барилгатай энэ өдөр дөрсөн хүмүүн баатарлаг хийгээд эцэгтэй өрн хорлол үйл хичээнгүй болох нүгүртэй тул хүүхдийн хүмүүжил анхаарч цохих засал номын шумдуучтай. За, уул судалтай өдөр номын ууланд орох хочир бүрийн хариулах морь өхөр номох тул хэрэг сайн байна. Мөн эхэрэг үүсгэх худалдаанд харшам нөлөөтэй өдрөө. За, үс асуулахад жаргал ирнэ хэмээсэн сайн өдөр байна. Хүнийсэл Бэлгийн талын 26-ны өдөр өвдөг хацар өвчөөнд барилах тул тухайн эрэгт нь мэсрүүлжлахгүй учраас анхаарч зайлшгүй мессежлбар хийх бол хүрээ хэдүүдэд мэсний хариулганы засал сандуунжууд номыг айлтгуулж ум мэдээшээ суухай дэрнийг 7-21 удаа өрн уншваас мэсний харшлах нөлөөлөл урна. За, гэрийн сүл гэрийн бүх хөгшөлд барилах тул гэртээ сайн сайхан хилэлцэж гэрийн сүлдээ нэтэх хэрэгтэй. Пүрэв гараг нь бар туул ажилтны сүлд бич дахиад ажилтны амин гараг тул тус тусын үйл хэлтэй сайн өдөр төхөөж үед аливаа ажлыг дөрвөн бүтээгээд хэрэг нөлөөтэй байна. Өхөр, луу, хонь, нохой жилтний жас өдөр тул аливаа ажил хянамгаа хандах хэрэгтэй. За, өдрийн сайн цаг нь бар буюу 3:40-5:40, туулаа буюу 5:40-7:40, могоо буюу 9:40-11:40, бич буюу 15:40-17:40, нохой буюу 19:40-21:40, гахаа буюу 21:40-23:40 цагууд байгаа тул аливаа үйлийг үйлдэхтэй эдгээр цагуудад эхэлж үйлдвэл цохимжтой үр дүн сайтай байх болно. За, дээрхээс бусад цаг тохиохвол ум агааны нэгэн ажала мандалаа маяа суухай дэрнийг 7-21 удаа өрн уншиж хүрээ хийдүүд жил сар өдрийн гаварцтыг амрилуулах заслын 8 ном аливаа хэл өмнө засал чанаг гагдаг сансан үйлийн бүтээгээ самбал өндөө аян замын ерөөл чөгжөө мөнсөл таштандуу дэргүүтэн номуудыг айлтхан уншуулах хаваас таны ажил үйлс бүхэн сонсолчлон бүтгэний гуртай. За, хол оюун зам дархаваас уул судалтай өдрийн цаг хэмрийн баруу хойцогт мөрөн гаргаж ажил үйлсийн бүтээхэр замд явбаас аливаа үйл сэтгэлчлэн бүтгэний гуртай байна. За, та бүхний 10 цагаан буян дэлгэр бүлтгэв.